Алтай Дамнсан доктортой байдлын яриа хэлцээ. Доктортой хөгжлийн зөрлөг 16. Инх тайван шударгас доктортой тогтолцоо олон улсын чуулга уулзалт. Монгол улсын их хурл, Америкийн нэгдсэн улсын Стэнфордын их сургууль, бүгд найрамдах солонгос улсын Лондонсан хамтран Алтай Дамнсан доктортой байдлын яриа хэлцээ. Доктортой хөгжлийн зөрлөг 16. Инх тайван шударгас доктортой тогтолцоо олон улсын чуулга уулзалт. 2024 оны 4-р сарын 25, 26-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо зохион байгуулагдана. Чуулга уулзалтад хүндэт зочдоор илүү сайн ирээдүйн төлөө оройтой Бангийн Мөн сангийн тэргүүн, нэгдсэн үндэсний байгууллагын 8-р ерөнхий нарийн бичгийн дарга Бангийн Мөн, бүгд найрамдах Киргиз улсын парламентын дарга Нурлан Бекшакиев, Унгар улсын парламентын дэд дарга Лажик Шандар тэргүүтэй 11 улсын 60 гаруй төлөөлөгч оролцох болно. Монгол улсад 2-р жилдээ зохион байгуулагдах гэж буй тус чуулга уулзалт нь дөр эрдэм шинжилгээ, иргэний нийгмийн төлөөллөс бүрдсэн олон талт хамтын ажиллагаа, дүншлилийг идэвхжүүлэх замаар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн доктортой хөгжлийн 16 дугаар зорилгын хэрэгжилтийг төргс гэхэд чиглэгдэнэ. Чуулга уулзалтаар бүх талын оролцоо хангасан нийгмийг хөгжүүлэх асуудлаар олон улсын эрдэмтэн судлаачид, Алтай Дамнсан бүс нутгийн язгуур түүх, хэл архилог, соёлын түүхэн болон өнөөгийн судалгаа, төлөвийн талаар мэдлэг туршлага солилцож, хэлэлцүүлэг өргнүүлэх болно. Алтай Дамнсан доктортой байдлын яриа хэлэлцээ олон улсын чуулга уулзалт 2024.